байр дээр нөө депозит байршилсан. Тэгээ одоо бид гур аппликейшнийг шалгаад хариу өгнөсөн. Хэрвээ тэрэнд нь тэнцэх юм бол байр түрээсэлж болно гэсэн үг. Ингээд Сиднейд ирсэн өнөөдөр чи хэд өдөр лээ? 5 өдөр. Э 4 өдөр юм байна. 4 өдрөө ингээд байраа дараг алчлаа тэгээд өчигдөр аав нь ажилд гарсан. Тийм ингээд бид хоёр хаяалаа коридорс гэж юм аа нөх жоохон унтах гад байлаа дахаар нь бид хоёр коридорс дарж ирээд тийм ингээд байж ийм ингээд харуулаа мөн гоё харагдсан. За би камер эргүүлнэ. За энэ бол байрны гадна тал нь. Гэтэ манай байр шиг манай найзын байрны гадна тал гадаа ийм гоё юутэй хүрээлэн шиг юмтай. Тэгээд энэ ха цаана бас ингээд тоглоом хийхдээ бас ингээд махшаарж иддэг юм янз бүр хэсгүүдтэй. Тэгээд энэ цаанаасаа байрны дотор байдаг. Тэгээд ийшээгээ харвал зам байгаа. Одоо бид ор бол энэ эсрэг талын өндөр байранд орох гэд хүсэлтээ өгсөн байгаа гэсэн энэ ногоон. За тэгээд ийм харагдаж байна. Хай. За энэ хөлт ингээ коридорт хэвтэд байна. Гэрт авахгүй коридорт гарна гэдэг. Тэг коридорт гарсан чинь ингээ хэвтэд. Ингээл ингээч байна. Хөөе, басахгүй юм уу? Лобби. Ваа, чи мэддэг юм уу? Товчин дээр нь дараад. За дараарай. За. Та ингээ байрны гадаа. Байрны гадаа нь ямар гоё. Үнэхээр гоё байна. Химэ. Гадаа бороо орсон байна. Тэгээд зам нь ерөнхийдөө байнга бэхэл та. Одоо чулуутай очроос амар халтурдсан байх бороотой. Гэр хөхтэй амар болгоомжтой авч явах хэрэгтэй байга. Тийм ээ, энэ хөхөд халтарсан. Халтар бүксөр унсан байгаа. Тэгээд бид гурав орой алхалт хийж байна. Өнөөдөр хоёр дахь өдөртөө барилга ажил хийж үзэж байна. Я хүнтэй ярьдаг ажил хиймээр байгаа. Би ярьдаг ажил хийж өөрийгөө хөгжүүлмээр санагдсан. Бэлтгэлээр баг хүнтэй ярихгүй юм бэл ярих цавч чадахгүй юм. Маргааш тийм макданад цаар хийж хэж байгаа. Амьдралтаа хол болгочихж байгаа. Би мэк ап хийчихэж байгаа. Ингээд энэ өхний төрөл. За. Болоо тохон үедээ байр болсон шүү. Let's go check. Ингээд ийм офис хэлбэртэй байр. Йе. За ингээ хов хасан байгаа. Ийм байгаа. Энэ ингээд ливинг нь буюу том өрөө. Монголоор энийг өрөөнд тооцдог. Монголоор бол энийг өрөөнд тооцдог. Гэхдээ энд бол өрөөнд тооцдоггүй. Ийшээ ингээ балкон байгаа. За энэ харагдахгүй нэ. Ингээд ингээд харанхуй олцол хар сайн харагдахгүй юм. За тэгээд ийшээ. Энэ ингээд нэг унтлахны өрөө. Ингээд байдлын өрөө. Устаа дүүштэй байна. Тэгээд ингээд дүүштэй. Иймэрхүү. За энэ ингээд нөгөө мастер рум нь буюу дотор нь нойлтой унтлахны өрөө. Ер нь хол юм жоохон жижиг юм дүү. Тэнц им шкафтай. Үлдээд үүштэй. Энэ нөгөө мастер руу үүштэй. Тийм, мастерийнхэн бас нөгөө унтлах нь өөрөөр хэлдэг шүү дээ. Мастер руу чинь бед тал. Энэ ер нь хэд бол монголоор бол жоохон жижиг л дээ. Тэгээд өрөө болох нь air condition дээ. Гэтэ манайх байр жоохон юм юм air condition дээ. Балкон ингээд нөгөө бүтэн бүр ингээд байр одоо нөгөө үлээ давхраараа гэх юм уу?
Ингээ харуул ийм гадаа бол ийм гойдаг. Энэ болохоор бас нэг байр. Энэ айгаа гой байр бас. Энэ байр нь айл гэрцэн. Тийм. Энэ байр нь найзиндаа 7 онсоо. Найздаа маш их баярлаа. Тэгээ тэр байрыг тэр буюу тэр улаан байрыг сонирхож байсан. Тэгтээ бид хоёр application гэж монголчууд нэрлэдэг байсан. Тийм бид хоёрыг тэнцүүлэх үү application. Энэ чи бүр хямдхан байр нь. За хүүг очичаарай. А энэ ингээд laundry буюу угаалгын машин байхгүй бас ингээд хоосон. Одоо угаалгын машин хамгийн түрүү хөрөгч байл авчих. Оо тийм ч. Миний гоёны ажина. Хэдэж юу? Аа, за бохо. Чак инхо. Энд юу н хүүхдтэй гарч байгаа бол заавал хэрэгтэй ирээрээ. Уп. Онлаачи. Юу юг? Унтах чагаа мө чи? Горол адахгүй дундна да. Тэгээд 7 хоногийн дотор ингээ бүх юма бүгдийн шалгаад эвдэрхий юм байвал одоо тэр чинь эвдэрхий юм. Тэгээд тийм их юм байвал бүгдийн ингээ зургийн дараа нь байрныхаа эйженсид ингээ хэлээ. Тэгээд шалгуулаад засуулт юм байлээ. За бид гурван экигаас өнөөдөр эдэж уухамныхаа бүх юмыг авсан байгаа. Гэтэ зөвхөн олон юм авч чаддаггүй яа. Тэгэхээр амар үнтэй болох гэж сурчраас. За тэгээд юм байна. Ер нь бол гоё юм ба шүү. Үнэхээр тэгээд зүг санагдчихээн. Энэ ингээд study room гэдэг нэг юм room те. За энд нь би нэг юм хувийн бизнес хийж байгаа. За гэртэ өнөөдөр бүх нөгөө marketplace-с баахан тавилга авсан. Энэ ингээд R, энэ болохоор бид 3 евро. Тэгээд энэ болохоор цаад хүмүүс түрээслэх өрөөний орно. За тэгээд ийшээга ингээд нэг будын ширээтэй болсон. Өөр юм байхгүй. За тэгээ хөргөгч сая авсан. Гоё том хөргөгчтэй болсон. За нөгөө хөргөгч залуу явуулчихлаа шүү. За. Хөө, за бүжиглээрээ хоёр ажихан цам зүсцэн шít. Аа. Найд зөвхөн тафугаас юу яд гэж шít. Энэ зөвхөн. Яаж би зөвхөн. Хаяга бичих тийм үү? Тэгээ удаж ирсэн гэх юм. Аа, энэ алга наа стади тэгээ энд нэг жижиг ор тавина. Эм бэн. Тэгээд бид бэнда орж ирээд, нүүж орж ирээд, нээцихаас нүүж орж ирээд. Тэг ингээд хамаг юм аа тараагаа цацсан байгаа. Тэг одоо янзлна. Уншлаарэ манай Месси юг. За энэ дээр танилцуулсан маш тий. Одоо мастер өндө ор засгаж байна. Ор өгсрэх гэж байна аава. Үнчи нөр хоёрны. Яаж авсан юм бэ? Яагаад тавлаа? А тэгээд unboxing хийж юм чиш. Яах вэ? Энэ Kmart гээд энд идэг яг IKEA-тай адилхан юм тэгээр хямдхан дэлгүүрээд юм байлээ. Kmart гээд Америкийн сүлжээ дэлгүүр. Тэндээс 15 долллараар юм бод авшигч авсан хамгийн хямдхан. Айл олж байгаа болохоор юм бүх юм ахнаас нь авах шаардлагатай байна. Тэди юм бий байна. Няра? Няха. Ти мо чахо. Анте энте. Надад нэг юм бодож авч таллаа. Нэс. Тим. За тэгээ дараа нь болохоор тэр дикиагаас баахан юмнууд авсан. Гамбарс. Ая. Уугач. Оо я за баярлаа. Юу ах вэ? Чи юу ах вэ? За. Оба. Хайя. За, тэгээд би хогоо янзлнаа. Аа, ороо ухсарч аа, бидний иймэрхүү юм уу авсан. Бид нэр амьсгүй. Ондоо бидсаа. Окей. Аяра угаачаа. Аяра угаад их тийм үү? Энэ надаас бохгүй гинэ. Энэ хүн над дээрээс бохгүй гинэ. За, ингээд манай бичлэг таалагдсан бол манай YouTube-ыг subscribe.